Intro юм ярих хэрэгтэй биш үү? Юм ярих хэрэгтэй юм байна. Тий. За, асуумаар байгаа юм байвал асуу гэх юм уу? Биш үү. За, хай мэндлээ шүү дээ. Аа, мэндлээгүй лөө. Тий. За, хай. Орой мэнд. Бид хоёр нүүр буддаг stream хийж байна. Тийм. Энэ удаа миний нүрийг будах гэж байгаа. Би охин болох гэж байна. Та миний нүрээ будах байсан юм уу? Аа, дараа нь хоёул хийж болно шүү дээ. Тий, яг тийм. Тэгээд намайг будна гэж нэлээ удаан ярьсан байсан. Тэр удаа ярьлаа. Нэлээ удаан ярьсан байсан. За, энэ юу төгсч вэ? Энэ одоо нөгөө кремдэхээс өмнө ингээд арьсыг чинь бас ингээ хамгаалж байгаа байхгүй. Хамгаалдаг юм уу эсвэл нөгөө primer нь уу? Бас мэдээд байгаа юм шүү. Би primer гэдэг юм мэднэ шүү дээ. Тэр чинь нөгөө батга матга гараад нүүр мүр нь ингээ барзаазсан хүмүүс түрхдэг юм гэсэн. Арьсыг нь ийм толгор болоод юм уу? Толгор юм болоод байсан. Тэгээ би одоо энийг нүрээ будаад дуусчаад буруу хувцас өмссөн юм шиг санагдаад байх юм. Yes. Аа. Тийм, бид жоох эвтэйхэн хувцас өмсөх байсан юм. Харин би палааж өмсөх байсан юм шиг та бодгол өмсөн. Тийм юм тий. Манай За за нүдэ юм чи. За, юу юм? Энэ битээ тэр яа ингээ аймар хүчийгээд байгаа юм бэ? Яа. За, наад таад шингэн зэ юм байла. Энэ юу юм? Аймар үнэртэй юм байна. Уул нь будаг түгжиж. Юу вэ? Би будаагүй хийж байгаа юм будаг түгжиж байна. Энэ аймар хорсож байна. Нүд рүү нь орсон уу? Үгүй, ингээд энэ минь ингээд энэ минь ингээд. Угаасаа аргагүй штэ. Тос мосоо сайн түрхэхгүй байгаа юм чинь нүүр нь хуурайшаад ингээд элс шиг болсон байгаа байхгүй. Ингээ юм ингээ баг ингээд нүүрэн дээр нь ингээ жоохон гоё юм хөрөнгөд ингээ тэрийг ингээ булаацлаа нүүр ам. За, түрхэхгүй крем. За. Энэ өвөг барьсан крем түрхэж юм хэрэг байна. Энэ угаасаа нэг аймар зузаан крем түрхдэггүй би. Аа. Энэ зүгээр ингээл жоохон ингээл арьс хамгаалах. За, ийшээ харсан ч болно. За. Би угаасаа тийм зузаан крем мэрэм тийм аймар танд хүнд санагддаггүй. Гэхдээ угаасаа нөгөө буддаггүй болохоор яг хүнд санагдах юм л та. Бох юм их сэдээс ахаас ихчүү гинэ. Үгүй. Би чинь дүү шít. Skin care nice. Би skin care гэж би ганц л тос түрхдэг. А би нэг савнгаар угаад. Нэг Япон саван байсан. Ямар нэртэй байлаа та. Юзү юу? Тий. Ямар нэг саван байлаа. Тэгэхээр нэг хамгийн аймар хөөсөрдөг бие угаах саван. Тэр тэр брендийнх нь нүүр угаадаг саван байхгүй юу? Би угаах саван мавангаар угаадаггүй шүү. Popular биш ээ. Тэгээд нэг U-skin гэдэг нэг тос түрхдэг. Хэт хуурайшилтай арьсанд зориулсан эми сангаар зарагддаг. Ер нь бол хүмүүс тэрийг бол хөлийнхөө уул, гарынхаа тохой тиймэрхүү газар түрхдэг. Мань бол нүүрэндээ түрхчихдэг. Тэгэл бат. Энэ юу? Энэ concealer үү? Та чи бараг мейкап юм бичлэг үзээс очоод юм шүү. Аа, үзсэн шүү дээ. А тийм үү? Би ч бас нээр реклам тоглолт болоо нүрээ будуулна. Стис ах Охима эгчийг яаж найрч байсан эгч чинь л наваа найрлаа. Яа, ичээч ингэж хэлэхээсээ. Стримийг би үзээд чат бичдэг байсан байхгүй юу? Миний стримэн дээр ингээ бүр 24 7 амьдардаг байлаа шүү дээ. Би Японд угаасаа тэгээ ганцаарддаг байсан. Тэгээ бичдэг байсан чи өөрөө стримийг үзэхгүй нэг хоног хоночлоо ялаа тэгсэн чинь стрим үзэхгүй мүү гэж мэгээд өөрөө л бичиж орж ирээл. Тэгэл миний сторин дээр доор нь юм бичиж мичээл хоо гэл яриа өдөө сайн уу минь үү гэж байсан. Ер нь бол та байгаа шүү. Би тэгэж тэнлээ бас те хэдий стримэн дээр чи ороод ингээл олонтойгоо хөл нийлүүлж исэн болохоос. Яг яадаг бодолт юм бэ? Эмэгтэй болох юм а те. За, guys, ямар өнгөөр нь будуулах юм? Юу юм наачаа? Та нар сонголт юм. Тийм. Цэнхэр тэн байхгүй юм. Ягаан өнгөөр би буддаггүй шүү дээ. Энд ч байгаа өнгө гэхээр чин сохор юм уу? Энд чи ямар ч ногоон цэнхэр мэнхэр тийм өнгө алга. Энд чи ихэвчлэн ер нь бол бор. Юу юм? Аа, нүд юм уу? За. Ингээ хагас сандаг. Эсвэл яагаад жижигнээд байгаа юм бэ? Доош арч. Нүд чинь жижигнээд юм. Яа, ямар юм бэ? Би ингэ жоо айдастай амьддаг шүү найзуудаа. Тэгээ жижигнээд байгаа. Айдастай амьдардаг шүү гэж би ерөөсөө танай стримерийг чи ерөөсөө хүчирхийлдэггүй. Наа хөр харагдчих. Үнэн шиг юм уу? Би Сохимагийн хажууд унгаж байсан дөө. Зэвгүй шүү дээ. Би та нарт бүр аймар юм хэлье заяа. Агаа ингээд аймар чанга гунгангуутлаа ингээд над руу ингээд харангуутлаа хайртай гинэ гэдэг заа. Бүр ёо бүр ингээд. Би тэгээ бүр ингээ анх ингээ унгахыг ингээ сонсчоо би бүр шок. Тэгээд тэгэнгүүтээ тэрийгээ энэ бол хайр гэдэг за юу. Энэ бол миний хайр гэ тэгэл ингээд зүг зүгээр байж байгаа л унгаал. Тэ харал та ялч хайртай байна гэж. Зүг зүгээр байж байгаа л гэл унгангуутлаа энэ бол хайр. Энийг би ингээ те зөвхөн таны төлөө унгалаа гэж ингээ бараг. За илүү одоо ингээ сормуусаа чи хавчин за юу. За. Дэрвийлэг нь. Тэгэхээр ингээд хамаагүй ингээ салган малганж байгаа чавчуулчих. Яа л та өвч ш тэр чи. За зүгээр зүгээр. Одоо Йоо сая юу ороод сая 696к гээд доод байгаа шиг байсан дээр. Хаана вэ? <laughs> Араа. За би зөв харсан буруу харсан. Яа за. За шинэ зураг авах мөнгөтэй болцоо. Хэвэлчин. За энэ эвгүй байна. Мэндээ хүнд сормуус байгаа мó будаад юм гарч ирсэнгүй те. Энэ чинь оргуу осоос юм үүсэхгүй штэ. Энэ чинь ингээд байгаа юмыг нь бүүсэлж өгдөг юм биз дээ. Ер нь бол тийм. За одоо контрдон за юу хоёлаа. Энэ бол гайгүй байна. Йоо ямар муухай нойтон мэдрэмжтэй байна чаа. Нойтон шүү дээ. Аймар захтан тийм байна. Damn. Пүү. Bombastic side eye. Bombastic side eye. Ээ хүүрээ. Oh no. За. Өнгөрсөн. Яач вэ? No. Яач вэ? Нэмчин. Ээ. Яач вэ? Оо яа. За ингэж за зүгээр. За ерөөсөө зовх мөхөн дээр what the fuck? Энэ бол гар салганууснаас болсон. Энэ яг яаж байгаа юм бэ? Үгүй та гар өөрөө салгануулсан. Энэ пажи хүүхгүй шүү. Энэ нь бол Темпларын disciple байгаа байхгүй. Энэ нь бол пажи хүүк. Энэ нь гоё болч тээ. За одоо нөгөө талыг хоёул засна за юу. На баруун тал угаасаа сүүр л байна. Наа чи аврал байхгүй. Байгаа. Ой аа гар юу яаж ил энэ ингэж ил юу гар мар салган зэдчихэд. Ингэж нүрээ будсан охин байвал би ийм ярихгүй тэхүү. Одоо би надад засаад өгье. За зүгээр одоо та зүгээр нэг аймар будамбал охин болчих за. Тэг өөр арга алга байлаа. Гэхдээ би парик зүгээр л нэрээ та нэрээ танай ангийн хамгийн bad bitches чи би илүү болно тэхүү. Танай курсын ч юм уу эсвэл. За guys, уруулыг ямар өнгөөр будах вэ? Улаан байна. Минийх шиг юм. Сормуус наач бол аврагдана гинэ. Сормуус аа юм уу? Надад сормуус байхгүй шүү дээ. Улаанаар будъя гинэ. За сормуус яасан бэ? Сормуус хий гэж байгаа. Надад за би харчаад ирээ за. Яа, тэний соруул аваад ирээрээ энэ будаг арилах гээд байна. Соруулаа. Аха. Осмос оомаар шүү. Аа. Аа. Яач вэ? Өөрчлөгдсөн үү? Өөрчлөгдөөгүй юм шиг ах юм. Хаа юу наач энэ талдаа. Энэ сормуус унжаад байгаа юм шүү. Юу гэж унжиж идэв юм чи? Дээшгээ ийм байх хэрэгтэй биш үү? Эр хүний босоо хиймэр гэдэг шиг сормуус. Энэнээс илүү яаж дээр хийх юм наа чи юм? Дараа нүрээ сайн цэвэрлээ, сайн угаагаарай за. <coughs> Юу гэж дээ? Энэ нүүр будалтаа би удаан хадгална. Бээр энэ тэг унтна. Пүү за. Болцсон юм гээд. Тийм. За бүсээ ингэж ингэж. Одоо нөгөө парика зүүх юм шүү. За. Ямар өнгөтэйг нь зүүлэх юм? Ямар нь яах вэ бэ? А парика зүүхээс өмнө хувцас өмссөн дээр. За. Я миний хувцснууд ийм жижиг юм уу? Та нар намайг иймэрхүү бэлтээ ингээ боддоо гэж. За яа. Ихтэй Америкад. Парика шууд зүүх гэж юм уу тий? Тэгээ хар хувцсан дээр гоё харагдах юм лээ тий цэнхэр. Тийм байна. Энийг солих юм байна. Алаа шүү. Ийм палаж миний өмсөх үү? Тийм. Энэ бол зүгээр шууд орно. Энэ хард энэ зүгээр миний энэ одоо хөхний товч энэ ч байгаа байхгүй юу? Тэгсэн чинь Энийг өмсвөл бараг миний гиз одоо ташаа бараг энэ ингэж байгаа байхгүй юу? Энэ ташаа одоо энэ чи явж байна. Тааз. Тэгсэн чинь энэ чи миний бодлоор бол энэ хавьцаа байх хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ хавьцаа ч юм ээж. А шилээ зүүх хэрэгтэй. За байж. Шилээ зүүвэл бас би зүгээр цэнгэр үстэй бушкара болчлаа төхөө. Арай нэг феминин шил байна уу? Би янзын туранхай юм аа. Энэ зүгээр надад зовхгүй болж. Бид хоёр одоо яаж загвар өмсгөж юм аа. Нэг гизэгний өдөр сэрэл хөдлөж байна уу? Яах. За бүгд зур хоёр тийш юм байна шдээ. Oh no, what happened? За. Йоо тэнийг болсон. Fuck. За гол нь доошоогоо суугаад. Fuck. За. Ой, болчих юм шүү. За. Let's do it. За чи эхлээд хоёр тийшээ. Хоёр тийшээ. Хоёр тийшээ. За. Тэгээд гараа ингэж оруулж ирээд ингээд ингээд ингээд. Damn. Энэ гэхдээ энэ яаж бүксөө ингэж хөдөлгөөд байгаа юм бол how? Э? Яаж ингэж бүксөө ингэж хөдөлгөөд байгаа юм бол энэ гайн бүксийг хар даа. Би ингэж хөдөлж байгаа болов уу? Бүр ингээд саф саф ха? Actually ready. I'm ready. За. Жоо доош суугаад. За, яа. That is good. Эхний хэсэг бол бат. Аа. Хүү. Яа. Халууц чинь. Аа, энэ парик бол аймар халуун юм байна. Шууд хөлөрч байна дотроо. Тэгээ ийм париктэй ингээд би ингээ 2 3 цаг сууд шүү дээ стрим. Энэ ход ход энэ үс мүс нь юу вэ? Ингээд Төлөвлөөгүй юм нэмсэн те. Тэгж байгаа бид хоёр юу байна? Эсрэгээр явна. Үгүй. Одоо би дараагийнх дээр Анагийн нүрийг будаад тэгээд яг уу за тухайн үед нэг санаа орж ирэх биз. Ямар ч сан Анагийн стрим нүрийг будах тийм стрим явна. А хоол хийдэг стрим явна гэж бодож байгаа. Тэгээ cooking stream бол болно. Yes. Тэгээд лайкаа дараарай. Мм. Үй. Тэр бичлэг дуусчлаа шүү дээ. 15% нь чам шиг юм шиг дуустал үзсэн гэж бодлоо. Тэр 15%-нд зориулаад би энэ видео хийсэн. Таалагдах шнэ. Bye.